хүнд үзэгчтэй монголчуудаа Монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн үзэгчтэй Сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Төв аймгийн Баян цагаан сумаас бэлтгэгдэж байгаа. За Баян цагаан сумын зас дарга Ганбаттай уулзж байна. Танд өдрийн мэнд хүргэе. Баян цагаан сум маань хэдэн онд байгуулагдсан, хэрхэн яаж хөгжиж байгаа талаар танилцуулна уу? Баярлалаа. Нийт телевиз үзэгчтэй өдрийн мэнд хүргэе. Манай Төв аймгийн Баян цагаан сум бол 95 жилийн түүхтэй сум. 1924 онд зогсоол жаргалантай шүү. Баян цагаан ширэг нэгтгэж Баян цагаан сумыг байгуулж одоо 3 дуурайгийн нутаг Илгэний хөгшүү гэдэг газар одоо 2 гэртээгээр сум маань байгуулагдаж шаган тавьжсэн түүхтэй. Тухайн үед одоо сумын дараагаар Сэрэтэр зайсан гэж үнийг сонгоод ингэж явсан түүхтэй. Өнөөдөр Баян цагаан сум маань бол 95 жилийн хугацаанд хөгжил дэвшлийн бас олон шат дамжиж явж хамгийн оргил үе нь бол одоо өрнөх амьдрал нэгдлийн үед Баян цагаан сум бас улс орондоо малын аж ахуйн салбартаа нэлээд онцлог амжилтуудыг бас үзүүлж явсан юм сум байгаа. За өнөөдрийн байдлаар бол Баян цагаан сум маань 740 мянган га газар нутагтай, 279 мянган малтай, 18 оны жилийн эцсийн тооллогоор 1919 хүн ам гэсэн ийм статистик үндэс үзүүлэлттэй байна. За нийт иргэдийн тоонд харьцуулаад бол малын та харьцангуйс өсчгээд байгаа. Энэ бол бас 2010 оноос хойш байгалийн таатай цагуурын яваараас мөн одоо малчтын маань малч хичээнгүй одоо энэ хөдөлмөр үршимээс нэлээд өсчгээд малчтын маань амжиргаа бас харьцангуй дэвшилж байгаа. За мөн 420 орчим малч өрхөөс нэг 120 гаруй нас 1000 голон төгнөөс дэш малтай юм иргэд эзэлж байна. За Баян цагаан суманд маань Үлзийт 1-р баг, Баян арх 2-р баг, 3-4 баг, Алтад 4-р баг, Зогсоол 5-р багийн 5 багтай. Зогсоол 5 баг нь бол сумын төвийн баг. За ингээд сумын төвд маань төсөв байгууллагууд, засаг дарганы дамын газар, эрдэнэ төлөөлөгчийн хурал, дунд сургууль, сумын эрүүл мэндийн төв, цэцэрлэг, соёлын төв гэсэн байгууллагууд үйл ажиллагаагаа явуулж байна. За Баян цагаан сумын онцлог бол Монгол орн дээр хамгийн алдарсан бол нутгаас төрөн гарсан алдар суутнууд ихтэй. Хэдий хүн ам цөөтэй боловч одоо том төр нийгмийн зүтгэлтнүүд дурлаг соёлын алдартнууд төрсэн байдаг. Жишээ нь бол одоо Монгол Улсын анхны ерөнхий сайд Бодоо, одоо мөн түүнчлэн Монгол Улсын генерал Зүрэнгийн Баасан хөө гэж мөн энэ зэрэг армийн баталгааны салбарын зүтгэлтэн. За мөн хөдөлмөрийн Баатар хончин Мөнхийн даш. За мөн Хөдөлмөрийн Баатар, Монгол Улсын гавьяат малчин 20 дугаар зууны тод Манлаа уяач, Даваа хүү Баатар, Түүний хүү Баянбат Манлаа уяач гэх мэт алдартнууд мөн одоо Ахтэмж, Самбил дондын Чулуун, соёлын гавь зүтгэлтэн Амслмавга, Сэлгмавга гэх мэт одоо тоочод байвал олон алдартнууд манай сум орн нутгаас төрсэн байдгийн. Мөн хөгжил бөхөөрөөч бас Монгол улстай харцаг бадарч харцаг намжилд орж гисэн юм одоо удамд бөхчүүд бас төрөн гарсан байдаг. За хурдан мөрний түүхээр бол 20 дугаар зууны Манлаа сум гэдэг өргөмжлөлийг авсан байдаг. 200-ны зааг дээр зөвхөн Баян цагаан сумаас одоо овголж Баян цагаан сумын орон нутгаас одоо ардын хувьсгалын жилүүдэд 255 айрыг 69 төрөг зөвхөн нэг сумаас авсан байдаг. Энэ одоо түүхэн дурсгалыг бид нар 2019 онд сая наадмаараа 95 жилийнхаагаар Бордон чулуун дээр соён бүтэй 4 м өндөртэй хөшөө гэрэл төшөө босгож энэ дээр одоо Монгол үчгээр эзэнтэй мөр хүлэх мөртэй одоо эзэлсэн байр онтой гэж мөхчүүлсэн бас дурсгалыг сумын өндөрлөг дээр байгуулсан байгаа. За Баян цагаан сумын эдийн засгийн нийгмийн гол хэсэг бол мал аж ахуй. Мөн дотроос одоо бэлчээрийн мал аж ахуй, хонин сүрэг маань одоо эдийн засгийн гол жин дардаг. 279 мянган малаас бол 155 мянган хоньтой, 20 мянган орчим юм адуутай. За тэгээ адуу айрыг бол манай сумын бас брэнд байгаа. Илүү нугламжтай хонь гэдэг бол бас Баян цагаан сумын бас нэг брэнд бүтээгдэхүүн. Одоо говьтал нутгийнхаа бэлчээр зогтсон одоо илүү нуруу нугламжтай, ийм хөвсөмжтэй. За одоо махны гарц өндөртэй, өв сургамлаасаа шалтгаалсан амттай юм чанартай зөвлөхөн юм сайхан махтай хэрэглэгчдийн бол одоо таашааж өгдөг юм бүтээгдэхүүн байдаг. Бид нар энийг олс нэг Улаанбаатар хотын болон Төвийн аймгийн бусад аймагуудын хэрэглэгчдэд
бас нэг брэнд бүтээгдэхүүн болгож хүргэх гэсэн гэж зорж ажиллаж байна. Ямар ч байсан Баянцаахан хон гэдэг энэ брендийг улсын бие даасан үйлдвэр болох ажлыг 2018-19 онуудад мэрэгжлийн байгууллага, судалгааны байгууллагатай хамтраад хөдөө аж ахуйн яам, аймгийн хөдөө аж ахуйн газар, малын аж ахуйн эрдэмтлийн хөрөлөнгийн эрдэмтдтэй хамтраад судалгааны ажлуудыг бүр генетикийн түвшинд хүртэл хийгээд ингээд явж байгаа. Энэ ажил манаас ойрын хугацаанд албачих байх гэж бодож байна. Ямар ч гэсэн брэндээ баталгаажуулж аваад за тэгээд одоо Улаанбаатар хот болон төв суурин газруудын төвлөрсөн захуудаар Баянцаахан одоо махны юм төрөлцсөн худалдаа лангуурнуудын байгууллагын төлөвлөгөөтэй ажиллаж байна. За хурдан морины хувьд бол өнөөдөр түүхэн давтагчгүй амжилт гаргасан. Тэгэхдээ бас хурдан морныхон соёлыг тээж яваа олон сайхан залуу яач ахмад уяач шиг үе үеийнхэн бол байна. Тэгэхээр зах зээлд бол одоо яг Баянцаахан хатуу байх тэрийг ирж сонгож сонжиж авч байгаа ийм юм бол одоо бас эдийн засгийн хэрэглэлтэнд орохлоос бас тасарч байгаа. За өнгөрсөн хавар Даваахуу Баатар манайр нь байцаа одооны дуудлага худалдаа хийж бас Монголдо бас нэлээд хурдан мөрийн салбар шуугуулсан ийм амжилттай. Энэ мөн л одоо Баянцаахан одооны үндсийг харуулсан юм үйл ажиллагаа болсон. За Баянцаахан суманд уулуурхайн салбар бол бас хэсэг газар бас боломжийн хэмжээнд төвж байгаа. 1970-аад оноос ихтэй монголч ихэн хамтарсан уулын байжуулах үйлдвэр гэж одоо энэ жоншны үйлдвэр ажиллаж исэн. За энэ бол 2000-ад оноос хойш ингээ хөгжлөгдөж явж байгаа. Хөгжлөгдөд ажиллаж байгаа юм. Тэгээ нэг бол одоо хувийн үйлдвэр байна. За мөн E-Trans гэх шохойн чуулганы үйлдвэр энэ хоёр уулуурхай бол тогтмол үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр бид нар бол уулуурхай салбарыг зөв нийгмийн хариуцлагатай зохистой хөгжүүлэх талаас нь бас Монгол улсын хэмжээнд нэлээд хурц асуудал болоод байгаа. Манай сумын хэмжээнд ч гэсэн одоо тухайн багийн иргэдийн эсрүүцтэй нэлээд тулгардаг. Бидний хувьд бол 2016 оноос бол ямар нэг лиценз одоо өрөвдлийг бол хүлээж авах иргэдийн хөтлөөр татгалзаар хөнд өгч яваа. Өмнөх жилүүдэд олгосон лицензүүдийг хайгуулын хугацааг дуусныг болж зогцлаа. Тэгээд одоо цаашаа багийн иргэдийн нийтийн хурлаараа байгаль орчин төлөвлөгөөлийн үнэлгээ гэдэг энэ үнэлгээг танилцуулж эдний дэмжлэг авсан нөхцөлд уурхай болж явах сонирхол илэрхийлээд 2-3 урхаанууд ингээд явж байна. Энэ бүхэнд бол бид нар хууль намын дагуу одоо ингээд энэ дээр бас нэг зүйлийг онцолж хэлэхэд Монгол улсын хэмжээнд энэ уулуурхайн салбарын лиценз, хайгуулын лиценз олголтыг сумын иргэдийн хурал, аймгийн иргэдийн хурлаас зөвшөөрөөгүй байхад бас ашиглалтын газрын төснөөс газраас одоо ингээд өгчгсөн юм бол маргаантай асуудлууд явдаг. Энийг бол иргэд маань сүүлийн үед их мэдээлэлтэй болж байгаа. Энийг ч бас хурлууд дээр хэлж л яваа. Сүүлийн бүтээн байгуулалтууд, нийгмийн бас салбарт хэрэгжүүлж байгаа ажлууд гэл нэлээд байна. 2019 оны 100 одоо яг хийгдээд явж байгаа энэ намар 9 сарын сүүлээр одоо ашиглалтанд орохоор төвлөрсөн халаалтын системээс сум холбогдож байгаа. 80 хэдэн онд бол социалист нийгмийн үед одоо сургууль, тамгын газар том тэдэн байгууллагуудыг холбосон ийм халаалтын систем бол байсан. Энийг одоо 90-ад оноос хойш ингээд хөлдөө тус бүртэй ийм одоо эрүүл мэндийн байгууллагын өвчтнүүдч тэр сургууль зөвлөх хөгжүүлэгчдийн одоо тоглолттой халаалтай ингээд олон жил явлаа. Энэ жил бол ингээд 10 альч компанитай хамтран ажиллаад орчсон ашиглалтанд оруулаад төвсгөл халаалттай орчихно. За мөн түрүү тавханд хэлжсэн малын тоотлогоо нэлээд өсчихсөн малчдын маань зарим хэсгийн амьдрал авахч бас сайн. Энэ утгаараа бас нийгмийн хариуцлага нь дээшлээд орон нутагтаа бас нэлээд иргэдээр рүү чиглэсэн цөөн малтай иргэдэд малжуулах чиглэлээр бас зохион байгуулалттай ажлууд нэлээд хийгдэж байгаа. Жишээ нь одоо малчд маань төрийн байгууллага болон бусад одоо малчдыг малжуулж байгаа боловч нэг зохион байгуулалтанд оруулаад буян цүрэг гэж ийм хөтөлбөрийг манай иргэдийн хурлаас баталж хэрэгжүүлээд байгаа. Буян цүргийн ямар утгатай юм гэхээр малчд маань одоо улсын аварга, аймгийн аварга, сумын аварга одоо мянгат ийм онлайн малчд маань өөрсдийн хурлаараа хэлэлцээд хон ямааг одоо 50-аас 100 хүртэл хэмжээгээр одоо ингэ цугларч байна. Тэгээд нутгийнхаа багийнхаа 1-2 юм иргэдэд хамгаалуулаад онд оруулаад дараа жилийнхэн төлийг авч үлдээд ноос ноолоор ашиг шимийг авч үлдээд ингээд дараагийнхаа айлруу шилжүүлэх ийм хөлбөр бол хэрэгж туршигдаад ингээд 2 дахь жилдээ амжилттай явж байна. Зарим багууд нь ялангуяа одоо Баян Айраг баг 3-4% нь бүр идэвхтэй юм хэрэгжүүлж байна. Тэгээ энэ сүрэг маань цаашаа ингээд явахдаа мөн одоо залуу баларс илбэгдээд ингээд явах учраас бас манай орон нутгийн өсөлт тохирсон ажил маань гэж ойлгож байна. Мөн одоо уулуурхайн 2-3 компанийнхаа нийгмийн хариуцлагын гэрээнд тусгаад эмнэлгийн тасгуудыг сургуулийн дотор ойруудыг жил болгон бас ингээд засуулж байна. Ээлж дараатайгаар мөн одоо
20 цагаан гэр хөтөлбөр гэдгийг сумын иргэдийн хурлаас баталж 4 жилийн үргэлжлэх хугацаанд 20 гэрийг одоо амьдралын баталгааж өгснөөс доогуур орлоготой буюу өндөр настай одоо мөн одоо амьдрах гэж зүтгэж яваа амьдралаа босгож яваа залуу гэр бүлүүдийг дэмжих чиглэлээр ингээ олгогдоод бас мөн одоо 10 гаруй гэр ингээ өгчихсөн. Энд бол мэдээч хэрэг аймаг орон нутаг улсын хурлын гишүүдийн тэмдэглэг ороод ингээд 10 гарцсан явж байна. Манай Баянцаанд бол газар тариалангийн тухай салбар бол нэлээд бас сул хөгжиж байсан. Одоо ер нь хөгжил муутай гэж хэлж болно. 1990-ад оноос өмнө тариа барь гэж нэг аж ахуй байлаа. Энэ маань өөрөө бас ногоон дижил тариалд мал аж ахуй салбарт тэмдэглэг болгоод өрнөх амьдрал нэгдлийн тариа барь гэж. Энэний суурин дээр бол бид нар яаж одоо зах зээлийн эргэлтэнд газраа зөв оруулж бага хэдийн хэмжээтэй газар боловч энийг бас ногоон дижил босод одоо цэвэр хүнсний чиглэлээр одоо аж ахуйлгаж хөгжүүлэх юм төлөвлөгөө бол байна. Тэгээ энийхэн бас хөрөнгө оруулагч талуудын одоо уулзаж янз бүрийн санал төвшүүлэл ингээд явах ажлууд хийгдэж байна. За Баянцаан сумынхын төв дээр бид нар ахмадынхаа одоо ажилч хөдөлмөр ахмадтуудаа нийлээд Баянцаан саримс гэдэг хөтөлбөрийг баталсан. Тэгээ энэ хөтөлбөрийг манд дэмжиж ажиллаж байгаа хөгжүүл маань мөн одоо ганц хөгжүүлэхгүй залуучууд ажиллаж байна. Хүмүүс хашаанда тарьж эхэлж байна. Баянцаан саримс гэдгийг нутагшуулаад 3 жил боллоо. Одоо энэ жил бас боломжийн хэмжээнд урах завчлаа. Тэгээ хойдон жилээс бид нар газраа бэлдээд сумынхаа оролцоо худаг гаргачихсан, 2 гай газрыг хасчихсан одоо ийм байдалтай байна. Тэгээ мөн одоо услгааны систем тэрмүүдийг эдгэх жилээс одоо бүрдүүлээд өргөн хэмжээнд бас тариалж үзэх бодолтой байна. Энэ одоо бид нар туршигдчихлаа. Аймгийн хэмжээнд бас үзэсгэлэн хуралдаануудад ороод танигдчихлаа. Мөн одоо Investcorp гэж Канада хөрөнгө оруулалттай ийм хоршоологчдыг дэмжих сургалт мэдээллийн чиглэлийн төсөлтэй хамтарч ажиллаад бас үлзий нур дэлгэх хоршоог дэмжиж эсгийн тоног төхөөрөмж өглөөлөд өгсөн эсгийг бас үйлдвэрлэгдэж байна. Тэгээд одоо малчдын маань нэг анхаарах зүйл бол одоо хөдөлмөрөө хоршиж нөхөрлөл болж нийлж малчдын бүлэг болж одоо бүтээгдэхүүнийг энэ одоо цэвэр экологийн гаралтай бүтээгдэхүүнээ зах зээлд нийлүүлэх чиглэл түүхийн үедээ нэгдсэн одоо зохион байгуулалттайгаар шууд одоо үндэсний үйлдвэрлэгч нийлүүлэх чиглэлд бол хамтарч ажиллах шаардлагууд байна. Ер нь бол одоо хүн болгоны мал хуу өсөөд амьдрал ахуй дэвшилж байгаа боловч бас хөдлөн өөрийнхөө эрүүл мэнд хөдөлмөрийн ачаалал тохирох талаасаа бол бид нар анхаармаар юм байна гэж би хувьдаа бас бодож явдгийг. Манай сумын нийгмийн салбарын хувьд бол эмнэлэг маань бол бас боловсруучны хувьд бас олон хэмжээнд хангагдаад өөрийнхөө хүчин чадлаар ажиллаж явж байна. Одоо аймгийн бас өдөрлөгөөний дэмжлэгээр мобайл тоног төхөөрөмж буюу өвчтнийг гэрт нь одоо яхаа зүрхний аппарат, сахарын шинжилгээ гэх мэт ийм жижиг бага ор одоо нэг эмч хүний нэг юм цүнхэнд ороод явахаар багшуудыг бас нийлүүлэгдсэн. Энийг ашиглагдаад явж байна. Сургуулийн хувьд бас сургуулийн сурагчид маань олон улсын кенгуру олимпиад, аймгийн одоо багш сурагчдын дунд зохион байгуулдаг мэргэжлийн олимпиадуудад амжилттай оролцож тэргүүн байр медаль байруудад их орж байна. Сургуулийн маань хамран сургалтын хувьд бол жоохон сэтгэл дундуур байдгийг. Ягаад тэгэхээр одоо засмал замтай ойрхон хоёр талаараа ингээд нутгалж байгаа улсууд маань аймаг руу хүүхдээ сургуульд оруулаад явуулчих жишээ нь. Тэгээд тэндээ нэг тэтгэврийн өгшин маань хүүхдээ хараад ингээд байж идэг. Малчд маань ч гэсэн аймаг Улаанбаатар хот руу хөрөнгө оруулалт хийж байр хөдөлж авах нэлээ нэмэгдээд байгаа. Тэгээд энэ жилийн одоо төвлөрсөн халаалт маань ашиглалтанд ороод ингээд ирэхээр бид нар дараа жилүүдээс орон нутагтаа бас орон сууц сайхан хаусууд барих юм ажлуудыг зохион байгуулах төлөвлөгөөтэй хүмүүстэй бас уулзаа судалгаа хийж явж байна. Тэгэхээр бас сум орон нутагтаа хүүхдүүдэд сургах сурлагын чанар бол бас тэгж их ахтар голгодохор байгаа гэж би үзэж байгаа. Цэцэрлэгийн барилга бол бас 2015 шинээр баригдсан юм сайхан цэцэрлэг бүрэн хүчин чадлаар ажиллаж чадахгүй бас хүүхд зүйтэй эрс мутайл байдаг. Багш нарын хувьд бол бас орон нутгийн төвшин тохирсон хэмжээнд бас хэмжээ сургалтууд явж байгаа. Сургалтын орчин нөхцөлийг сайжруулах шаардлага бол мэдээж байна. Сургуулийн дотор байрны асуудлыг бол сум өөрийнхөө хөрөнгөөр бас нэлээд сайжруулах гэж ойлгож байгаа. Бас дээрээс нь тусаалах гэж хүнд байдалтай байсан. Шугуун нуруутай дээртэй бол гадна талын өнгө үзэмж фасадыг засч янзаллаа. Бас нийгмийн хариуцлагын тойгоор орон нутгийн дэмжлэгээр одоо сум хөгжил сангийн шилж хүлдэгдлийн гэх мэт энэ хөрөнгө оруулалтуудаар өрөөнүүдийг бас шатаалтаа ингэ засаад тогтчуулаад явж байгаа. Энийг бол дараагийн төлөвлөгөө бол одоо сургуульд орцсон байж байгаа тэр 0 дотор 0-тэй болгосныг мөн дотор байрыг дотор 0-тэй болгож юм гэж шийдвэрлэх. Төлөвлөгөөтэй одоо хөрөнгө оруулагч одоо хандлагч байгууллагуудад төсөл бичээд хандаад ингэж явах юм бодолтой мөн ч одоо боломжийн хэрэгээр өөрийнхөө
сумынхаа төсөвт бас багтаахыг л ингээл хичээгээд явж байна да. Монгол улс бол 21 аймаг 330 сум байна. Сум болгон өөр ингэсэн онцлогтой тийм ээ. Хангаан сумууд, говийн сумууд, одоо модтой, устай ч гэдэг юм уу. Энэ Төв аймгийн Баян цагаан сумын хувьд онцлог нь юу юм тийм ээ. За магадгүй одоо говьрох газар гэдэг утгаараа бас тэмээн сүрэг бас давхар байдаг байлгүй. За өөр одоо юу гэдгийг энэ Баян цагаан сумын ямар нөөц болцоо байна? Сайхан нуур цөөрөн байдаг юм уу? Түүхэн дурсгалт газар байдаг юм уу? Аялал жуулчлал хөгжүүлэх бас боломж байдаг юм уу? Ер нь яадгийн? Ер нь ямар нөөц болцоо байгаа вэ? Энэ сум орон нутаг маань цаашдаа ер нь ямар чиглэлээр төсөл хөтөлбөр хэрэгжүүлж хөгжих боломжтой юм болоо. За баярлалаа. За би бас 3 жил орон нутагтаа ингээд төрийн ажил залгуулад явахт нэг зүйлийг харлаа. Одоо манайхан бол амжиргааны их усрол ер нь махал болчих. Хонь нөхөр одоо. Тэгээ одоо бид нар энэ нөөц болцоог бүрэн дүрэн ашиглах тал дээр хонь дутагдaltaй байна. Энийг бас янз бүрийн төсөл хөтөлбөрүүдэд нийлж хүмүүст мэдээлэл хүргэх чиглэлд бас хичээж ажиллалаа. Гэхдээ бас тодорхой үр дүнгууд гарч эхэлж байгаа. Ямар нэг байдлаар бас энэ хоньныхын ноосыг ашигласан таавтан хэвс гэдэг орчин үеийн технологиор нэг жижиг гараагийн хэвс үйлдвэрлэж болох юм байна. Эсгийг өөрсдөө үйлдвэрлээд одоо бол ширмэл эсгийг үйлдвэрлэмээр байна гэдэг. Энэ чиглэлээр бас хүмүүстэй сургалтыг хийж уулзж явлаа. Тэгэхээр миний харж байгаагаар бол манай орон нутагт бол сумдаа сайхан амьдрах болцоо байна. Хамгийн түрүүний харж байгаа юм бол бид нар энэ түрүү таач хэллээ. Бас сайхан Тиметиос нутаг. Одоо бол нэг 4-500 тэмээс идэхгүй шүү дээ. Ашиглах юм байлаа. Одоо махын нэг ягтар хүнсэн хэрэглэхгүй юм. Унлаг ачлалын хэрэгцээ байхгүй болоод нөгөө портер машин орлоо явуулчлаа. Тэгэхээр бид нар энэ тэмээний одоо энэ энгийн сүү тэмээний ноос гэдэг одоо экологийн зэрэг бүтээгдэхүүнийг боловсруулж ашиглах зах зээл нийлүүлэх юм бол боломж байна. Тэгэхээр энэ дээр бол бас боломж хамгийн бүр одоо их боломж бол манай хэн бол ноолуурын өндөр байгаас шалтгаалаад ямаа нэлээд өсчихсэн. Ямаач өөрөө бэлчээрт бол бас нэлээд хөнөөлтэй амт ингээд тоотлогыг хязгаарлах бодлого бүр уламжилаараач байсан одооч төрийн бодлогод байгаад боловч барьж чаддгүй шүү дээ. Тэр ямааныхын сүү бүрэн дүр ашигламар байна. Ямаач их сүү ихтэй төлөрхөг амтан. Тэр бид нар эний чинь 100-аас эхлээд баг өвөл хүртэл ашиглах бололцоо байна. Энэ өөрөө бас биологийн үнэт чанартай бүтээгдэхүүн байдаг юм байна. Тэгэхээр бид нар сумдаа бас нэг ямааны сүү төвлөрүүлэн боловсруулах, энийг хураашуулах, тэгээ болвол одоо бүр гадаадын зах зээлд гарах боломж хүртэл байдаг юм байна. За бас нэг өөрмөцийн юм судалж яхад бол одоо манай чинь хадууны ихсийг Япон руу гаргадаг компаниуд бас Монголд байна. За хадууны ихс өөрөө урт үеийн мал холын бэлчээртэй бас авахд энэ төр сурааг болсод үл хэцүү. Хоньны хүртэл болох юм байна. Тэр бид нар хоньоо бас энэ зооноо зөвчин бүрчлөөс гэх мэт төвчнүүдээс эрүүлжүүлээд нэг талаараа чинь бас том ажил. Тэгээд ингэснийхэн дараа бол тэр ихсийн хүртэл одоо боловсруулдаг үйлдвэрүүд Монголд очиж чинь нийлүүлэгч болох бололцоо байна. Та түрүү би ярьж байна. Баян цагаан хоньны махыг бас нэг арай өөр төвшөнд борлуулждаг юм менежментийн зохион байгуулалтанд оруулж боломж байна. Дээрээс нь илүү нуурд баян цагааны хураг бол одоо хавар гарсан хураг 10-11 сар ихэд одоо шууд мах бэлтгэлд биелүүлэхэд стандарт хангаж байгаа. 20 хүртэл. Тийм ялангуяа бүр одоо араб мэтрлөө явал бүр боломжтой. Мах маркет компанийнхантай хамтраад бас нэг малын гэрдэмжлэгийн хөрлийн доктор академич Тэмбэрэл гэдэг хүнтэй хамтраад нөлөө судалгаа хийж утсан байна. 2 жилийн хугацаанд. Баян цагаан хургийг одоо яг ингээд нэмэлт хичээлгүй амьдын жингийн хоногоор үзээд ингээд явахт бол маш сайхан үр дүн гарч илээ. Тэгэхээр энийг бол мах маркет компанийнхантай хамтарсан, махны холбоотой удаач байрнад хамтарсан бас нэг юм үр дүн танилцуулах хуралч хийж утсан. Тэгэхээр энэ компаниуд бол тэр арабын зах зээлд нийлүүлэх боломж нь бол бас байгаа юм байна, ингээд нийлүүлж байгаа юм байна. Энийг бас зохион байгуулалтанд оруулах явах бол боломж байна. Тэгээ бид нар ч бас баян цагаан хоньыг сайжруулагчаар авах хүмүүс одоо хоц их авна. Зураг. Тэг нөгөө тийг бас эхэлсэн ярьсан гэрээ амлалтандаа байж чадахгүй ингээд авч чадахгүй хүрдэг. Тэгээд бид нар нэг юм удаач их сургуулийн доктор Гэмцэгт гэдэг Мисаслын багштай хамтраад тартуу аргаар буюу одоо гаднаас нэг хөнгөлөх аргыг бас нэвтрүүлсэн сумдаа. Энэ талаар сургалтыг хийлээ, хэд хэдэн айлууд дээр туршлаа. Тэгэхээр хавар дөнгөж хурган 1-2 сартай юм ялах амтныг төмсгэн ингээ аваачдаг. Тэгэл яг явдаг уламжлалтай. Гэтэл одоо сүүлийн судалгаа энэ дээрнүүдээр үзэхэд 7-8 сар хүртэл 7 сарын сүүл 8 сарын их хүртэл одоо нөгөөдөг чинь ингээд засаад оорох явдаг. Нөгөө биологийн төвчийн нөлөөгөөр бас арай ясрахыг товр одоо ийм асуулчгийн хөгжил сайтай ургыг тэгээд ийм битүү аргаар гаднаас нэм хавчдаг ийм тартуаргын бахаар хавчаад
үр дамжуулах сууг одоо тэжээлийн сууг өндөр ингээд наачдаг, авчичдаг. Тэгээд тэр нь ингээд өвөл 11 сар 10 сар хүртэл айжимдаа ширгээд алга болдог. Энэ хугацаанд мөн тэр биологи идэвхт байц цуснд биенд нь шингэлж байгаа товр мал болдог ийм туршлага байна. Тэгэхээр энийг бол хүмүүс маань тодорхой малчд маань бол хэрэгжилж үзээд боломж юм байна гэж. Нийтээр бас хэрэглэхэд манайхан бас хаширалж явах шиг байна. Тэгээд асан мал гарч ирээд ингээ хэрэг тарих вэ гэдэг. Гэхдээ бид нарт түрүү хэлсэн тэр хоцсон хургийг зах зээл борлуулад үлдсэнийг нь тэр агаараа ингээд хөнгөлөөд ингээд яваад тогтол манай нутагт бол тохиромжтой арга юм байна. Бас эдэмжлэгийн байгууллагуудтай хамтарч ажиллахыг хичээж байна. Тэгээд ямар нэг ажлын үр дүн бас тодорхой хугацааны дараа гарах байхаа гэж найдаж байгаа. Бид нар одоо энэ болцоонуудаа ашиглаж за түрүү ярьсан аялал жуулчлал гэж. Аялал жуулчлалын хувьд бол Монгол улсад бас тэрийг хөгжүүлэх, аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх юм бол улс орны дотоод нэгтгэн асар их хэмжээний өөрчлөлт орно гэдэг одоо төрийн бодлого бол явдаг бас лагстай үр дүнд хүрэхгүй байна. Манай орон нутгийн хувьд бол хүннүгийн дурсгал сүүлийн 2 жилийн малтлах судалгаагаар одоо гарсан байдаг. Чигэртийн зав гэдэг 4 дуурайгийн нутагт нэг хэсэг газраас одоо 300-аад биш гарна гэдэг бол нэг дор. Энд бол хүннүг маш том аймаг байсан байна гэдэг. 2 жил одоо бүлшин малтлаг Солонгосын болон Монголын археологч хамтарч малтлага хийгээд хүннүгийн олон дурсгалт одоо тэр булшноос гадна Түргийн үеийн, Их Монгол хааны үеийн, бүр хуучин чулуун зүг, шинэ чулуун зүсгийн үеийн хүртэл ийм дурсгалууд манай нутагт их байна. Энийг одоо бүртгэлжүүлж хамгаалах энэ чиглэлд бас тодорхой ажлуудыг зохион байгуулж байна. Өнгөрсөн жил 2018 оны намар Ахтиамж Түүх Архлын хурлын захирал одоо манай нутгийн зөвлөлийн наримчгийн чулуун Ахтиамжтай хамтраад бас тэдний эрдэмтэн судлаач залуучуудтай сумын хэмжээр бас хайгуулын нэг жижиг экспедицээр явж 1-2 өдрийн судалгаа хийж үзэхэд үнэхээр одоо бүр чулуун зэвсэг нь тэр Түргийн үеийн, Их Монголын үеийн бүх төр дурсгалууд нэг дор нэг сумд хадгалж энэ бас их өвөрмөц ийм сум байна. Энэ чиглэлийн бас аялал жуулчлал хөгжүүлэх боломжтой юм а гэж. Тэгэхээр ер нь дэлхийн нийтийн аялал жуулчлалын чиг хандлагыг харахад одоо нэг их хотчлт барилга байшинхээс илүү энэ өвөрмөцтэй энэ соёл нөлөөтийн соёлыг өдөө одоо малчин айлын ахуйн амьдрал тэднүүсийн одоо энэ орчин нөхцөл энэ байгальтайгаа оор байгаа энэ бас их өрмөц хүмүүсийн сонирхол татдаг аялал жуулчлалын бүтээгдэхүүн байна гэж бас ойлгосон. Тэгээ энэ чиглэлээр бас боломж байна гэж харж байгаа. Та бас одоо энэ Төв аймгийнхаа за аймгийн төв дээр болон за аймгийнхаа одоо тамгын газар болон за мөн одоо энэ анхан шатны нэгж болох тийм ээ энэ баг суман дээр Баян цагаан суман дээр одоо ингээ ажиллаж байна. Ингээ ажиллаж байгаа та маш олон зүйлийг анзаарч харж байгаа шүү дээ. Ер нь яавал сумдаа сайхан амьдрах юм. Яавал одоо сумдаа энэ хотод байгаагаас дутхааргүй орчныг одоо үүсгэж бараг илүү давуу талтай тийм ээ эрүүл цэнгийг аагаар стрессгүй бухимдалгүй ийм сайхан өргөн удамдагтай гоё эзэн нь бол сайхан амьдрах боломжтой юм болоо гэдгийг бол та ингээл хараад тунгаагаал явж байгаа шүү дээ. Төр засгийн зүгээс ч гэдэг юм уу ер нь ямар бодлого барьж энэ сум хөгжүүлвэл цогцолтой юм болоо. Үүн дээр та бас ямар бодолтой явдаг вэ? За баярлалаа. За одоо ингээд ямар нэг хурал, семинар, төслийн уулзалт, хэлэлцүүлэг юмнууд л орж явахад нэг л зүйл дээр бас санал нэгтэй байна. Оролцогч нар маань. За ялангуяа тэр бүсэлчин хөгжил үзүүлэлт баримтлаггээд сумдуудаас ингээд саналуудыг авлаа. Тэр үзүүлэлт баримтлагын тэр бичиг баримтад тусгах саналуудыг хэлцлээ. Ер нь Монгол улсын засгийн нэгжийг энэ 21 аймаг 330 сум гэдэг жалга болгон таваачихсан. Энэ жижиг бүтц бол нэг тохиромжтой санагдахгүй байна.